Бөө гэдэг юм ер нь өөрөө эхэлж ойлгосон байх шаардлагатай. Хүн. Тэ мэ? Тэм учраас яах уу гэдэг. Энэ яаж үүсв? Эннээс эхлэх шаардлагатай болов уу гэж би хувьд үздэг. Тэгэхдээ зэрэг нөгөө энэ дэр чинь заавалчгүй биднес нөгөө юу яагаад тах шаардлага байхгүй шүү дээ. Үнэн худлааг шүүдгэн бид нар биш шүү дээ тий. Тэгэхдээ зэрэг нөгөө тэр одоо бөө болж байгаа хүн гэж бодъё л да тий. Одоо би ч юм уу чи ч юм ингээ бөө болох дээр бөө гэдэг эрхэм чанар юу гэдэг ихлээд ойлгох хэрэгтэй байхгүй. Одоо энэ манай бөө мөргөл дотор чинь бас их юунаас их бөө мөргөлөөс гайжууд одоо урсгал ихэд хайшаа. Одоо бас үнэн худал мэддэхгүй их олон болчлоо шүү дээ жинкнээс бол. Одоо жишээ нь өвөг дээц гэдэг нэг хэсэг бөө мөргөлөг дэлгэрээд энэ 2000 оны сүүл дундаас эхлүүлээд хүмүүсийг 2010 оноос хойш хүмүүсийг өвөг дээц гэдэг бөө мөргөл их шууруулаад автгаад нь бөө болгосон. Тэгээд тэрэндээ хөдөлгөдөөд энэ агуу хүчтэй энэ агуу чадал энэ тэнгэр гэдэг юмнаас хүн төрөлхтөнд өгсөн тэр суу хүч шүү дээ тийм. Ийм байхын тулд тэрийг авсан дүнгэж авж байгаа байдаг юм аваад ингээд цааш нь явж байгаа нь алхмал зөв хийлдэ. Бөөгөөрөө зүв байдгүй юмаа гэхэд энэ үзэл яг энэ цаад хуйланда шудраг байх юм бол тэр хүн хүнээрээ бас зүв болно шүү дээ. Үгүүдээ гэхэд булдаа нөхрийг гөөлүүлэхин тулд яах вэ гэхээр тэр хүн чинь ариун байх шаардлагатай, эрүүл байх шаардлагатай. Бас ухамсарын зөвхөн хэмжээний тэрэг онгод тэнгэрийг аваад явах хүчин чадалтай соёлтой уул хөв хүн сайн байх ёстой. Эрүүл сарвал хүн зөв хүм төлөвшсөн хүн байх ёстой тийм ээ. Бөө гэдэг нь бол нийтэд нь хэлж байгаа. Тэр олон бөөнөрөөс тодроод эрдэм чадсан хитээдэд ирэхээр тэр хүмүүсийг эргэтийн зайрыг чадц мэдлэгтэй болоод руудхан. За тэгэл нөгөө нөхрийг нөгөө болдоо гэдэг хүн ээ. Эмэгтэй хүн байвал удган болох, эрэгтэй хүн байвал зайран болох. Ингээд энийг яахад шалгарл байна. Чи хийдийгээр амьд байгаа боловч олны дотор оршиж, олны хүнд тэтгэлийг хөндлөж чадахгүй нэр муутай явна гэдэг чинь амь дээр хөвцөнтэй ялгаа байхгүй ч. Тэгэхээр зэрэг болох болохгүй зааг дотор л хязгаараасаа давхгүй өөрийнхөө хүч чадлыг мэдрээл чадах гэсэн юм а төгс хийгээл. Тэгээд эрэгтхээс эхлээл ингээл түмэн олондоо буянтай унд гай болохгүй яда тус болдгүй мэг гэд гай болохгүй тэгээ зөвийн талд нь ингээд л цогсож байвал одоо энэ дэр чи үнэн хотлын шүлтгэж байхгүй болчих واخгүй их захгүй дураараа дурагдаг бөө мөргөлд байхгүй үнэн хотл юм гаргаж ирдэг санаанаас зохоодог тэгээд эсэн шиди юмтай бас сүн сүдэртэй бөө мөргөлийг бөөгийн онгодыг хольдог ийм л байдал унсан шүү дээ яг үнсэндээ бол тэгээд ерөн бөөгийн бөө хүн гэдэг бол оюун санааны л удирдахч. Тэнгэрэд үлэнгуут яах вэ гэхэд нөгөө нөхөр чинь юу яадаг? Арих амруу цутган сүү хоёр гээжлээд өгнө. Өнөөдөр өдрөөс 11 цагаас эхлээд одоо цагийн зөөгсөж байхаас эхлээл. Өдөржин шөнжин бойлуулаад маргааш өглөө 11, 2, 3 дөрвөн цагийн үед уусан архиндээ тасардаг юм усан нүттэй цусан зүрхтэй амтан чинь эцэдэг цуцдаг ядардаг юм биз унадаг за нэг унаад аван гут нөгөө нөхөр чинь оо нөгөө чи унсан юм чин сэргэн штэ тэр чи эрүүл хүн байгаа залуу хүн байгаа за тэгээд өгөн гут нөгөө нөхөр чинь сэргэн гут нь оо танд ерөөсө баг арц хөөж ариусгал идэ тавг дээж ерөөс аймаар юм болсон одоо Чингис нөхөр зайран болсон нэр нь ингээд агуу том нэрийг авчаа те одоо тэнгэрийн улаач гэдэг нэр авчаад өөрөө чөтгөр мэт араншин гаргаад явах юм бол хэдий чадaltaй байгаа ч цаад агуулга нь утгагүй болчихж байгаа ч гэдэг. За хамгийн багадаа бөө хүн чинь бөө болохын тулд ер нь нэг 9 жилиг зарцуулдаг шүү дээ. Ер нь тэнгэрийн үрс нэгэн тал тэнгэрийн үрс хад бол тэнгэр мэт затгаа сэтгэдэг, ухаардаг тийм жавхаалаг л байвал болоо шүү дээ.